Сайн байцгаана уу? Намайг Төгөлдөр гэдэг. Би JT-ийн мэргэжлийн ангид сурснаар англи дээр их сайжирсан, бас хувийн хөгжлийн хичээл, Амраа багшийн явуулсан хичээлүүд, лекцүүд нь их тийм сургамжтай хичээлүүд байсан. Тэгээд JT-ийн багш нарын харилцаа бол биш ээ. Орчин нь ер нь маш цэвэрхэн. Тэгээд багш нарын харилцаа нь бол тийм элдэг найрсаг, хүүхдүүдэд юу ч нөгөө нэг үгүй гэхгүйгээр тусалдаг. Хувийн хөгжлийн хичээл гэх юм бол Амраа багш бол яг ганцаарчилсан уулзалт хийгээд хүүхдүүдийг юу нь болохгүй байгаа, тэндээ тэгвэл ингэ яг тийм уулзалтууд хийдэг. Тэгээд бас өшөө нөгөө нэг лекц хичээл ордог. Жишээлбэл найз нөхөд үерхэл нөхөрлөл нэг тиймэрхүү хичээлүүд ордог байгаа. Тэгээд тийм хичээлүүд нь их таалагддаг. Тэгээд энэ сон гээд миний ингээд тэрийг сурч мэдье гэсэн хүсэлт хэзээ ч үгүй гэж хэлдэггүй аав ээждээ баярлалаа. Амраа багштай цаашдын ажил нь амжилт хүсье. Золоо багштай та бол тэгээд үргэлж хөгжихүйц тийм сайн багш байгаа. Баярлалаа. 13-аас 18 насны сурагчдын нэг жилийн цогц хөтөлбөрийн сургалтандаа бүртгэл авч эхэллээ. Та сургалтанд хамрагдахыг хүсвэл 77 11 88 99 утсаар бүртгүүлээрэй.